Ер нь бол мэдээж малын худалдаа тэмцэхэд малчдын нөхөрлөл бүлгүүдийг сургах, тэдэнд одоо мэдээлэл өгөх, мөн хамгийн гол асуудал нь энэ мөрдөн мөшөг тогтолцоо буюу одоо мал эмнэлгийн байгууллагатайгаа хамтраад малаа одоо эрүүл байлгахаасаа гадна энэний гарал үүсэл нь одоо ямар иргэнийх вэ гэдгийг одоо зөв тодорхойлж өгөх ийм одоо олон улсын жишгийг нэвтрүүлэхээр одоо бид төлөвлөж байна. Ирэх онд бол орон нутгийн төсвөөс тодорхой хөрөнгө тусгаж аппликейшн нэвтрүүлээд энэ одоо ямар одоо малчны хотноос, ямар одоо сум багаас гараад хаана хүрээд одоо яг ямар хүний одоо хүнсэнд ямар зах дээр ирж хэрэгжиж байна ч гэдэг юм уу. Нөгөө талаас энэ мал худалдан авдаг бүх одоо энэ одоо төвлөрсөн махны захуудыг одоо нэгдсэн одоо цагдаагийн газраас юм уу төрийн байгууллагаас хянадаг ийм одоо нэгдсэн камерын сүлжээнд одоо хянах, нэвтрүүлэх. За мөн нөгөө талаасаа одоо эргүүл тойруулын ажлыг одоо их үр дүнтэйгээр зардал багатайгаар аль болох оновчтойгоор зохион байгуулах гэх мэтээр техник технологийн дэвшил шаардсан ийм ажлууд хийж хэрэгжүүлээд эхлүүл энэ бол үр дүнгээ өгнө л гэж үзэж байна.